За энэ удаагийн сонгуульд ямар зарчим нам байх яжлаасаа гэж та хоёр дээр бодож байна. Сонгуульд нэр дэвш сонгуулиудын толгойгоор илэрхийлсэн. Тэр зарчмын дагуу гишүүдэд тодорхойлж үсэг хөлийн сонгуульд нэр дэвшүүлнэ. Авилга албан тушаалын холбогдсон хүмүүсийг нэр дэвшүүлэх гэдэгтээ та хоёр нэр санал хийж байна. Өөрийн саналыг Ингээд үзэхээр хүн их цөөхөн байна уу та? чи амтарч байна. Жигсаалтад орох хүмүүсийг ер нь та хэр анхаарч байгаа вэ? Ямар хүмүүс жигсаалт руу ороосоо гэж бодож байгаа юм бэ? Жигсаалт орж байгаа улсууд хүмүүс ер нь бэлтгэгдсэн хүмүүс хэрэгтэй. Улсын хурлын гишүүнд босоход төрийн албанд тэнцээд улсын хурлын гишүүн байх тийм хэмжээнд бэлтгэгдсэн байх хэрэгтэй. Нэг чухал зүйл бол гендер асуудлыг толгой тавьсан шүү дээ. Тэр эмэгтэйчүүдийн оролцоо, нийгмийн хэсгүүдийн оролцоо жигсаалтанд хангалтж явах хэрэгтэй. Би залуучдын төлөө их ороосоо гэж хүсэж байна. Сонгуулийн тогтолцоо гишүүдийн тоог нэмсэн шүү дээ. Та энэ дээр яг хувь хүнийхээ хувьд ямар хувь байршлууд байна? Бас төсчилж ингээд тойрог төмсөн. Хууль бодлогдсон юм чинь хуулийнхаа дагуу явахаас аргагүй. Ерөнхийдөө мөнгөтэй хүмүүс нэр дэвших боломжийг нь томссон тойрог олгож байна гэдгийг яриад байна шүү дээ. Би бол харин эсэргээр бодож байгаа. За яагаад? Мөнгөний биш, энэ бол цэвэр үзэл бодлын бодлогын өрсөлдөөний сонгуул болох байхаа гэж найдаж байгаа. Намын зарим залуу өдөртүүд уяас солио одоо залуу улс төрчтэй илүү их одоо энэ удаагийн сонгуульд оруулж ирэй гэж ярьж байна. Тэгэхээр та энэ үе солих гэдэг асуудал дээр ахмадуудыг одоо ер нь чөлөөлөе гэдэг энэ агуулга явж байгаа нам дотор энийг та ер нь юу гэж бодож байна? Аливаа нам улс төрийн үйл ажиллагаа явуулахдаа 3 үеийн холбоосон дээр тогтож явуулдаг. Ахмад дунд залуу энэ шүтэлцээ хоорондоо тэг шангадаасаа л гэж хүсэж байна. Та сүүлийн үед юу хийж вэ? Зоригийн эрхтэй холбоотойгоор нэг олон нэвтрүүлэг гарлаа. Та тухайн үед бол нөгөө ерөнхийлөгчөөр ажиллаж байсан. За талигачийн нэрийг бол хэд хэдэн удаа оруулж ирсэн гэсэн мэдээлэл байгаа шүү дээ. Үнэхээр ерөнхий сайд болохоор тухайн үед нэр нь яригдчихсэн юм уу? Яг юу болж ирсэн юм бэ тэр үед? Сонгуулиол яривал яасан? Цаг үеийн асуудал юм байна. Та таарсныхоос хариулт өгөх хэрэгтэй шүү дээ. Сонгуулаа явуулсан. Ер нь асуудлыг хамгийн сайн мэдэх шүү дээ. Энэ цаг үеинд бас мөн байсан. Сонгууль болны өмнө зориг агсны хэргийг сөхөхийг та ер нь юу гэж харж байна? Нэвтрүүлгийг бол хэзээ хийх нь урамтгаж та бүдэн эрх шүү дээ. Тэр эрхийн дагуу хэзээ хийхийг явуулсан мэдээлэл хийж байгаа ба. Та бол хамгийн сайн мэдээлэлтэй хүн тийм ээ? Би яалаа гэж байна. Миний мэдээлэл хуульчилсан бахаа. Анхаарч сонссон бахаа. Танил үнэхээр хүсэлт оруулж ирсэн та яг үннийг хэлээ. Тухайн үед ерөнхийлөгч байхад Юу гэж? танд ерөнхий сайдаар танд Нэрийг нь оруулж ирсэн гэсэн үнэн нь. Заасан гэсэн мэдээлэл яваад. Энэ дандууч. тэр үед ер нь нэр нь ерөнхий сайдд яригдчихсэн. Тийм. Зоргийн ерөнхий сайд болох асуудлыг надтай ярьж байсан. Би зоргийн нэр орж ирвэл дэмжинэ гэдэг байр сууриа хамгийн дараа дамжуулаад илэрхийлсэн байсан. Одоо боллоо. Энэ ингээд илэрдгүү сонгууль болгоны өмнө сөрөг бай одоо Сонгуулийн шоу гэдэг юм байж байгаа шүү дээ. Тэр бол чиний энэ сонгууль болгоны өмнө ашиглаад байна шүү дээ энэ хүнийг. Хэрэг ер нь илэрсэн гэж боддгоо та. энэ бол чиний бодол байна. Таны бодол юу вэ? Миний бодол энэ хэрэг илэрх ёстой. Сонгуультай байна уу, сонгуулгүй байна уу хизээч гисэн энэ хэрэг илэрхгүй өнгөрч болохгүй.